Сайн мэцхан уу итгэлийн ханд үзэн. Та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. Амьд үгийн мэдээ 24-7 гинжин залбирлын семинарын мэдээгээр та бүхэндээ хүрч байна. 7-р сарын 1-ээс 2-ны хооронд 24-7 гинжин залбирлын семинарт пастор Тимот өөрийн багийн хамт үйлчлэн Бурхны үг дотор итгэлийн аханд үз биднийг босгон байгууллаа. The purpose of this intercessor prayer training энэ зуучлан залбирлын сургалтаар чуулганы гишүүдийг зуучлан залбирлын үйлчлэлд нэгдхийг уриалсан ба Библийн дагуу хэрхэн үр дүнтэй залбирах талаар уриалан заалаа. Бас өөртөө дотоод өрөөнд орж залбирахад сурахыг хүссэн. Гадаад хэсгээс дотор өрөө рүү буюу цаашлаад гадна хэсгээс Бурхны ариунаас ариун газарт хүрэх залбирлыг заасан бөгөөд үүгээр Бурхан тэдний залбирлыг сонсож тэдний гемиг уучилж нутгийг өрөөж чуулганы сэргэлтийг авчрах болно. За 24-7 залбиралд Чанг пастор маань Америкийн нэгдсэн улсаас ирээд бас бидэнд бас үйлчилж семинарыг 2 удаа тавилаа. Тэгээ гайхалтай бас. Тэгэхээр цоо шинэлэг байлаа. Цоочсон залбирлын талаар өгч байгаа энэ семинар дээрээс маш их зүйлийг ойлголоо. Залбирлын бие биенийг босгоо урамшуулдаг. Энэ семинараар дамжуулж бид нар бие биенийхээ төлөө, тэгээд өсвөр залуучуудынхаа төлөө, өөрийнхөө сүм чуулганы төлөө, пастор ахлагчийнхаа төлөө, улс орныхоо тийм өөртөө золиостойгоор, зориултайгаар залбирчтай гэдэг маш цай ухаарлаа. Залбирсны дараагаар бол амьдрал болохоор шинэ айгүйх өөрчлөл, маш их өрөөлийг авч байна. Маш их хайрыг болохоор дахиж мэдэрч эхэлсэн, шинээр төрсэн юм шиг. Энэ залбиралаараа дамжуулж бид нар тасралтгүйгээр юм дээр гинжин залбиралыг хийж байх нь хамгийн чухал юм байна. Тэгвэл газар нутгад маань цэргэлт ирж үнэхээр олон хүмүүс авралт ирэх чухал юм залбирал байдгийн байна гэдгийг үнэхээр олж мэдлээ. Биднийг өөрсөнд болон та бүхний зочлонтой занд үнэхээр их баярлаж байна. Бид дараа жил дахин ирж үйлчлэх болно. Баста! Өнгөрөгч 7 хоногт бүсүүд маань зуны кемпингийн үйл ажиллагааг амжилттай зохион байгуулж ирсэн байна. Ингээд хамтдаа кемпингийн мэдээнд анхаарлаа хандуулцгаая. Өнгөрөгч 6-р сарын 27-оноос 29-ний өдрүүдэд манай чуулганы итгэл нэг тахан дүүс найз нөхөд маань зуны кемпийн бүсүүдийн хэмжээнд баяр хөөр дүүрэн зохион байгууллаа. Агапе бүсийн Болдбаатар болон туул ахлагчтай бүсүүд бос гэрэл дүрээтэйгээр гажуурдах авралын зарын байранд 3 өдөр 2 шөнө зуны кемпээ амжилттай хийлээ. Мөн Мөнх Эрдэн болон Должин Сүрэн ахлагчтай бүсүүд ахтуус хамтдаа нэгдмлэр амьдрах нь хичнээн сайхан, хичнээн тааламжтай байх үрээтэйгээр гажуурт авралын зарын байранд амжилттай хийсэн байна. Харин тэднээс ганцхан уулын цаанд шинэ амьдрал чуулганы байранд зүх очир ахлагчтай альба бүсийн хүнд намайг даг уриатайгаар зуны кемпээ зохион байгууллаа. Тэгвэл арай хол газар буюу Тэрэлжийн дугуун цагаан амралтын газарт оюун гэрэл ахлагчтай Эстер бүс Бурхны хаанчлалын төлөө урагшаа алхацгаая гэсэн уриатайгаар кемпээ зохион байгуулсан байна. Харин ургац залуучуудын бүсийнхэн бүр хол Сэлэн аймгийн Түнхэл тосгонд 3 шин 4 өдрийн турш И-19 буюу Гэтэл номын 19 дүгээр бүлгээс суралцаж тус тус амжилттай зохион байгуулад ирлээ. Кемпийн үеэр бүсүүд Бурхны үг сургаалаас суралцаж бие биенээ босгон байгуулж Бурхан эзнээ сүнсээр ба үннээр магтаж хамтдаа залбирн эзний нүүр царайг эрэлхийлсэн эрүүлтэй цагуудыг гаргасан юм аа. Мөн хөгжөөнд тоглоом тоглож мэдчилгээ дэвшүүлж эзэн дотор нөхрөлсөн цагуудыг гаргалаа. Жил бүр бүсүүд зуны кемпийн үеэр усан баталгаа хийдэг. Энэ жил Болдбаатар ахлагчтай бүсээс 8 хүн, Туул ахлагчтай бүсээс 2 хүн, Мөнх Эрдэнэ ахлагчтай бүсээс 10 хүн, Должин Сүрэн ахлагчтай бүсээс 4 хүн, Оюун Гэрэл ахлагчтай Эстер бүсээс 10 хүн, Сүх Очир ахлагчтай Альба бүсээс 13 хүн, Ургац залуучуудын бүсээс 13 хүн тус тус шинээр Есүс Христийг амьдралынхаа эзэн болгон хүлээн авсан гайхалтай үйл явдал боллоо.
Эдгэрлийн баяр хөөр хөтөлбөр бүсүүдийн зуны нөхөрлөл үндэснийх баяр наадам болохтой холбогдуулан 6-р сарын 28, 7-р сарын 5, 12-ны өдрүүдэд завсарлаж байна. 7-р сарын 19-ний Баасан гарагаас тогтсон хуваарийн хандагуу явагдаж эхэлнэ. Эсийн бүлгийн удирдагчдын ээлжид сургалт маань 7-р сарын 9-ний мемор гарагт 18:30 минутанд амьд өвч чулууны их тахимд болно. Эсийн бүлгийн удирдагч таныг семинартаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Өнөөдөр манай цуглаанч нэрсэн зочин та цуглаанд усны дараа 1-р эгнэнд хүрэлцэх цугаараа бид танд Есүс Христийн тухай болоод чулууныхаа талаар товч танилцуулах болно. Амьд үг мэдэн анхаарлаа хандуулсанд баярлалаа. Сайхан надарээ!